Сайн байна уу? Ногоон Монгол мод тарих календар заг модыг хэрхэн үржүүлж ургуулах тухай танилцуулга бэлтгэлээ. Заг мод нь говь цөл, хуурай бүсэд ургадаг, элсний нүдэл, хөрсний эвдэрлээс хамгаалах, малын тэжээл, түлшний нөөц болох ач холбогдолтой мод юм аа. Заг модны гол онцлог шинж нь навчгүй мэт харагддаг ногоон ишээрээ фотосинтез явуулна, гүний усыг ашиглах урт, өргөн тархсан үндэстэй, гал тэсвэртэй ус жиг баг зарцуулдаг, малын өвлийн тэжээл болдог 300 хүртэл жил насалдаг ийм мод юм аа. Заг модны ургах орчин нь голчлон, элсэрхэг, хайраг бүхий хуурай хорсонд сайн ургадаг, хасах 40-45 хэмийн дулаанд тэсвэрлэх чадвартай, жилд шаарддаг хурд хунтсны хэмжээ нь 50-аас 250 мм гүний усаар тэжээгдэн ургаж байдаг ийм мод юм аа. За тарих аргачлал заг модыг үр, мөчир, суулгац гэсэн 3 үндсэн аргаар үржүүлэн тариалж болно. Үрээр тарих. Үрийг бэлтгэхдээ 5-аас 9-6 сард боловсрсон үрийг цуглуулан хураан авч -5 градусын хэмнэлд арчилгааг хийнэ. Арчилгаа хийсний дараагаар хавар эсвэл намар 4-5 сар мөн 9-10 сард үрийг суулгана. Суулгалтыг хийхдээ элсэрхэг хөрсөнд 2-3 см-ийн гүнд суулгана. 1 м квадрат талбайд 500-аас 1000 ширхэг үрийг суулгаж болно. Усалгаа хийхдээ эхний 3 сарын хугацаанд 7-оос 10 хоног тутамд 1 удаа услана. Тухайн үрээр тарихад давуу тал нь олноор ургуулахад хялбар байдаг, сул тал нь нялх хургамал, хуурай шилтэнд өртөмтгий байдаг тул байнга усалгаа шаарддаг. За дараагийн арга бол мөчрийг үржүүлэн суулгах. Мөчрөөг бэлтгэхдээ өвөл 3-аас 2 сард эсвэл намар 9-10 сард тайрцыг хураан авна. Бэлтгэж авна. 40-50 см урттай 2-3 см бүдүүн мөчир сонгож үндэслүүлэгч бодис бордоог түрхэж үндэслэлтийг сайжруулж өгнө. Суулгахдаа элсэрхэг, хайраг, холилдсон хөрсөнд 15-аас 20 см-ийн гүн болж суулгана. 1-2 жил бойж усны дараа байнгын ургах газарт шилжүүлэн суулгацыг тариална. Давуу тал нь хурдан ургаж илүү амьдрах чадвар сайтайгаар ургадаг. Сул тал нь их хэмжээний усалгаа шаарддаг юм аа. За дараагийн арга бол суулгацаар шилжүүлэн тарих ургуулах арга. Суулгацыг бэлтгэхдээ 2-3 настай 50-аас 70 см-ийн өндөртэй суулгацыг сонгоо авч хөрсний чигийг хадгалахад ашигтай хучилгыг бэлтгэж хучиж өгнө. Суулгацыг тариалахдаа 80-аас 100 см гүн суулгаж усалгааг сайтархив. 3-аас 4 жил хамгаалалт арчилгаа шаардлагатай болно. Ингэж тарихын давуу тал нь шууд ургах магадлал маш өндөртэй, сул тал нь тээвэрлэлд суулгах зардал ихтэй байдаг байна. За заг модыг үржүүлж байсан туршлага судалгаанаас та бүхэн танилцуулахад Монгол дахь заг модны нөхөн сэргэлт судалгаа 1. Судлаачид заг модны үндэс 5-аас 10 м-ийн гүнд хүрч жийг татан амьдардаг болохыг тогтоосон байна. Хиймэл үржүүлгийн замаар заг модыг нөхөн сэргээх боломжтой гэсэн судалгааны дүгнэлт гарсан байдаг юм байна. Судалгаа 2. Хятадын говьд заг модыг нөхөн сэргэлт хийсэн туршилт судалгаа. Заг модтой бүсэд элсний нүдэл 60% хувиар буурсан байдаг байна. Бороо салхи хөрсний чийгшилтэд эерэг нөлөөтэй байна. Судалгаагаар батагджээ туршилтаар. Судалгаа 3. Заг модыг малын тэжээлд ашиглах нь. Ажилч малчдын дунд заг модны өвлийн улиралд тэжээл болгон ашиглах хандлага өндөртэй байдаг. Заг модны навчин мөчир нь 15-аас 20% уургийн агуулмжтай байдаг байна. За заг модны ач холбогдол, экологийн ач холбогдол, элсний нүдлийг зогсооно, хөрсийг бэхжүүлнэ, байгалийн дасан зохицох чадвар сайтай, эдийн засгийн ач холбогдол нь малын өвс тэжээлд ашиглана, говийн бүс нутгийн ногоон байгууламжинд тохиромжтой, малын түлш болгон ашиглах боломжтой. Судалгааны ач холбогдол говийн нөхцөлд мод үржүүлэх судалгаанд өргөнөөр ашигладаг,
гүний ус ашиглалтын механизмыг судлахад тохиромжтой, боломжтой байдаг байна. За энэхүү материалыг танилцуулгыг дараах материалыг ашиглаж боловсруулсан болно. Энэхүү ашигласан материалуудын жагсаалтыг та бүхэн дэлгэрэнгүй үзэж өөрсдөндөө тохиромжтой хэмжээд дэлгэрэнгүй судалж үзээрэй. Цаг мод нь Монгол орны хуурай говийн бүс нутгийг нөхөн сэргээхэд нэн чухал модын нэг юм. Үр мөчир суулгацаар тайрж үржүүлэх боломжтой бөгөөд элсний нүүдэл, хөрсний даруйтал, мал аж ахуй, өндөр ач холбогдолтой. Судалгаанаас харахад цаг модны тарьц суулгацыг нэмэгдүүлэх нь говь хайрын экосистемд эерэг нөлөө үзүүлдэг байна. За бидний хуудсыг дагаж илүү олон моддын үржүүлэх, ургуулах аргачлалуудын талаар танилцж, сонсож мэдээрэй. Анхаарал тавьсан танд баярлалаа.